Би хоёрын дээр ангийн сарагчаа оронгоо ягаад тавтай гэвэл гоё аялгатай. Би тэгээд мариу ороо цааш өргөцлөөлнэ. Тэгээд би намаг нэмдэрс гэдэг ресторан хичээлийн сар болж. Үзэн урлагаар оролцожсэн хөрөл мөнгө. Цодгуур гүйлтер хоёр цодгуур гүйлтер хөрөл мэдээл авсан. Аймгийн аврагт дээр мөнгө мэдээл авчихсан. Босрал соёлын шинжилгээний яамнаас энэ 2015 оноос эхлээд энэ босралын чанарын шинжил гэдэг төслийг санаачлаад Дэлхийн банкны хөнгөлөлт зээлээр одоо ингэж хэрэгжүүлж эхлээд байгаамаа. Тэгэхээр энэ төслийн гол зорилго нь болохоор бага ангийн сурагчдын их хэл, математик, байгалийн ухааны одоо чадварыг хөгжүүлэх. Тэгээ энэ төслийн хамгийн гол үйл ажиллагааны нэг бол энэ сургуулийн тэтгэлэг төлбөр гэж байна. Тэгээ хүүхдүүд маань одоо маш их чадварч чинь. Одоо ингээд зураг зурах, бид нар бол ингээд зурган дээрээ одоо ингээд харандаагаар ингээд өнгө ялахгүй боддог гэсэн бол одоо энэ дугуйланд орсноор бүх юм нь бэлэн. Энэ төсөл хэрэгжснээр материалог байцтай болоод материалог байцсан дээрээ тулгуурлаад хүүхдүүд бүрт одоо хүрх одоо мат нүтэй усан бодаг шатар даам хүүхэд болгонд хүрж байгаа учраас хүүхдүүдийн авиас бол айгүй сайн хөгжиж байна, бас сонирхол нэмэгдэж байна. За ингээд манай бяцхан зохиолчлын дугуйланд хамрагдж байгаа хүүхдүүд бол одоо өөрсдөө шүлгээ зохиож байна. Тэгээд мөн одоо эх орны маань алдартай одоо зохиолчдын шүлгүүдийг уншиж байна. Тэр шүлгэн дээр гарч байгаа үг утгыг бол ойлгож байна. Одоо ингээд гичээл дээр бид нар 40 минут ордог зүйлийг гүнзгүүрүүлээд одоо нөгөө програмаасаа илүү давж орж байгаа учраас хүүхдүүдийн оюун ухаан, хэл ярэ, сэтгэх чадвар бол энэ дээр бол илүү хөгжиж байгааг нь харагдаж байгаа. Би одоо энэ театртаа яваад нэг сараар суралцж байгаа. Хоолоогоо өөрчлөх, тэгээд бас юм скетч нааж, оёх, жүжиглэх. Тэгээд манай хүүхд мориор урд явснараа нөгөө бага ангийн хүүхд чинь болохоор өмнө анхаарлаа төвлөрүүлэх чанар нь аягүй бага байдаг. Сүүлд нь ингээд хичээлийн ингээд бичиж мичиж байгааг ингээд харахад надаа бичгийн хэв илүү их сайжирсан юм шиг, урдныхаас арай өөрч болсон юм шиг байсан л тусламж дэмждэг үзүүлэх хожим хойны төслийн үр дүн бол хүүхдүүдийн бодит үйл ажиллагаагаар гарна. Энэ бол хүүхдүүдэд хийж байгаа одоо хөрөнгө оруулалт гэж үзэж байгаа. Том болоод би багш болох гэж Том болоод би багш болох гэж боддог. Ирээдүйд би жижигч болно.